Хиндагийн хүрээлэнгээс энэ удаагийн үзэсгэлэнд оролцож байгаа хүн байна. За, энэ удаагийн манай үзэсгэлэнгийн үндсэн бүтээгдэхүүн бол энэ Момплу гэдэг юм байна. Энэ бол ямар учиртай вэ гэхлээр уламжлалт лидер долоо гэж чанж уудаг эмийг судалгаа шинжилгээнийхээ үндсэн дээр тераплу гэдэг эм идэх байх таа байхгүй. Тэр шиг хэлбэртэй болгоцсон, буцалсан аягатай халуусандаа хийгээд уучихдаг ийм хэлбэртэй болгоцсон байгаа. За, тэгээд энэ эм маань үйлчилгээний хувьд бол тераплугаас дутахгүй хэрнээ үнийн хувьд бол бараг хоёр дахин хямдханаар зах зээлд зарагдаж байгаа ийм бүтээгдэхүүн байгаа. За, тэгээд энэ калвацин гээд ил шарханд түрхэж хэрэглэдэг. Тэгээд ил шарх, ялангуяа түлэнхийн шарханд бол хэрэглэдэг ийм гель хэлбэрийн дүрслэг байгаа. За, энэ бол найдварандаа тэнгэрийн дүлий дэгд орсон ийм гель хэлбэрийн бүтээгдэхүүн байгаа. За, тэгээд энэ уламжлалт эмүүд бол манай хүрээлэнгийн эмийн үйлдвэр 110 орчим нэр төрлийн эм бол үйлдвэрлэдэг. Энд бол төлөөллөөд цөөхөн хэдэн эмийг авчирсан байгаа.